аж ахуйн нэгж байгууллагууд маань ашиг малтмуулын тухай хууль болон түгээмэл харахстай ашиг малтмуулын тухай хуулийг дутуу мэдсэн ойлголт дутуугаас үүдэлтэйгээр дараах нийтлэг зөрчлүүд илэрч байна. Нийслэлийн мэргэжлийн албан газраас 2018, 19, 20 онод хийгдэж байгаа давчууд дээр байнгын хяналт шалгалт хийгдэж байгаа. Энэ хугацаанд иргэд маань хөдөө орон нутгаас байгалийн өнгөт чулуу буюу жишээлбэл говьоос одоо шөрмсөн чулуу, өнгөт чулууг ингээд өөрсдөө түүгээд машиндаа тэрвэрлээд орж ирэх тохиолдол гарч байна. Мөн хөөрөг хийдэг өнгөт чулуунуудыг оруулж ирж байгаа нь энэ нь ашиг малтмуулын тухай хуулийг зөрчигдөж байгаамаа. Зөрчлийн тухай хуулийн 7-гийн 11-р зүйлд заасны дагуу 2020 оны 1 сарын 19-нд орсон шинжилсэн өөрчлөлтөөр тусгай зөвшөөрөлгүй хүн хуулийн этгээд нь байгалийн үнд чулуу, өнгөт чулууг олборлсон, худалдсан, худалдаа авсан, хадгалсан, тээвэрлсэн гэсэн энэ зөрчлийг нэлээд дэлгэрэнгүйгээр задаад өгсөн. Энэ тохиолдолд тухайн үйлдэлд ашигласан эд зүйлийг хурааж, хууль бусаар олсон орлогын хөрөнгийг хурааж, мөн дээрээс нь учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулan иргэн хүнд 1000 нэгж буюу сая төгрөг, хуулийн этгээдийг 10,000 нэгж буюу 10 сая төгрөгөөр торох арга хэмжээ шинжилэн орсон байгаамаа. Тэгэхээр энэ дээр яах ёстой вэ гэхээр байгалийн үнд чулууг хувь хүн иргэн маань өөрөө одоо машиндаа тээвэрлж авсан байх юм бол энэ илэрсэн зөрчил дээр таны тээврийн хэрэгсэл хураагдах болох нэ. За мөн хоёр дахь асуудал нь түгээмэл харахстай ашиг малтмуулыг хууль бусаар ашиглах явдал. Энэ нь болохоор одоо хүн болгоны мэддэг уулын дайраг, голын хайраг, элсийг тусгай ашиг малтмуулын олборлох, тусгай зөвшөөрөлтөд иргэн аж ахуйн нэгж олборлох ёстой байтал одоо сүүлийн үед гол илрээд байгаа зөрчил нь газрын хэвий дээр буусан айл иргэн аж ахуйн нэгж байгуулга нь газрын хэвийгээ тэгшлүүлэх зорилгоор уулын дайргаа ухуулад ухсан дайргыг нь замын барилга угсралтын ажилд хэрэгжилж байгаа тохиолдол сүүлийн 4-5 жилд нэлээд их төлхөө илэрч байгаа. Тэгэхээр энэ маань хуулинд юу заасан байдгүй гэхээр түгээмэл харахстай ашиг малтмуулын тухай хуулийн 20 дугаар зүйлийн 22 зааснаар газар өмчлөгч эзэмшигч нь ашиг олох зорилгогүйгээр өөрийн эзэмшил газрын түгээмэл харахстай ашиг малтмуулыг ашиглаж болно гэж заасныг зөрчөөд тэгээ тухайн иргэн маань газраасаа ухсан шороо зам барилгын угсралтын ажлын компаниудад тодорхой үн хэмжээгээр төлж худалдан борлуулж байгаа зөрчил илэрч байна. Тэгэхээр энэ хүү зөрчил дээр нь ямар арга хэмжээ авах вэ заагдсан бэ гэхээр зөрчлийн тухай хуулийн 7-гийн 12 дугаар зүйлийн нэгт заасны дагуу тусгай зөвшөөрөлгүй хүн хуулийн этгээд хэрв түгээмэл харахстай ашиг малтмуулыг олборлсон, борлуулсан тохиолдолд хувь хүнийг 200 нэгжтэй тэмцэх хэмжээний төгрөг буюу 200 мянган төгрөгөөр хуулийн этгээдийг 2000 нэгжтэй тэмцэх төгрөг буюу 2 сая төгрөгөөр торгож учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулна гэд хуульчлан заасан байна. Тэгэхээр үүнд яах ёстой вэ гэхээр иргэн хүн маань өөрийнхөө эзэмшил газрыг тэгшлүүлэх хүсэлтэд тухайн сум дүүргийн байгаль орчны асуудал эрхэлсэн байгууллагт хүсэлтээ гаргаад би энд өөрийнхөө газрыг тэгшлүүлэх гэж байгаа учраас манай зөвшөөрөл олгоно гэд хүсэлтээ гаргах ёстой. Тэгэхээр иргэн хүн өөрийнхөө эн чинь миний газар юм чинь би энийг яаж ч болно гэд бас шууд ухаад тэнд техник ажиллуулж болохгүй байх нь. За дараагийн зүйл нь болохоор энэ голчлон тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжид илэрдэг нийтлэг илрээд байгаа зөрчил. Энэ дээр ашигт малтмал ашигласны нөөц ашигласны төлбөрийн мэдээг мэргэжлийн албан ерөнхий газар тайлагнана гэж заасан хуулийн заасан байна. Энэ нь ашигт малтмалын тухай хуулийн 47-гийн 11 зааснаар тусгай зөвшөөрөл эзэмшигч энэ дээр болохоор ашигт малтмалын тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүд хамаарагдаж байгаа. Энэ зүйл заасны дагуу тусгай зөвшөөрөл эзэмшигч нь тухайн жилд ашиглаж борлуулсан бүтээгдэхүүний нөөц ашигласны төлбөрийг мэргэжлийн албан асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаас гаргасан маягтын дагуу жилд тайлагнана гэсэн байгаа. Тэгэхээр өмнөх оны тайланг дараа жилийнхаа 1 сарын 20-ны дотор дараа улирлынхаа тайлан болохоор дараа улирлынхаа дараа сарын 20-ны дотор тайлагнахаар заагдсан байгаа.
Тэгэхээр энийг тайлагнаагүй тохиолдолд зөрчлийн тухай хуулиар зөрчлийн тухай хуулийн 7-гийн 11-ийн 2 зааснаар хуулийн этгээд нь 10 сая төгрөгтэй тэмцэх хэмжээний торгуулийн арга хэмжээ орохоор заагдсан байна. Энэ дээр аж ахуйн нэгжүүд нэлээх андуурдаг. Яагаад гэвэл бид нар ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрөө төлсөн юм чинь энэ хуулийн дагуу тайлагнах мэдээгээ мэргэжлийн албан ерөнхий газарт хөрвүүлэх ёсгүй гэсэн тийм ойлголттой байдаг. Гэтэл энэ маань энэ ашигт малтмалын тухай хуулийн 47-гийн 11-р хэсэг заасны дагуу хуйчлан орсон байдаг. Тэгэхээр энийг тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүд бол улирал тутам жилийн эцэст тайлагнах ёстой байх нэ. За үүнээс гадна бас нэг илрээд байгаа нийтлэг зөрчил маань аж ахуйн нэгж байгууллага дээр илэрч байгаа гол зөрчил нь олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлыг санаачлагчийн тайлан гэж захим тайлан жил болгон улирал болгон өгөх ёстой. Энийг хайгуул болон ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч бүх аж ахуйн нэгж энийг тайлагнах ёстой. Энэ дээр хуулийн дээр юу гэж заасан байдгүй гэхээр ашигт малтмалын тухай хуулийн 48 дугаар зүйлийн 10 зааснаар тусгай зөвшөөрөл эзэмшигч гэж онцгойлон заасан. Энд нь болохоор ашиглалт болон хайгуул бүгд орж байгаа. Тухайн жил борлуулсан бүтээгдэхүүний тоог хэмжээ болон улсын болон орон нутгийн төсөв төлсөн татвар мөнгөний хэмжээг захимаар тайлагнана гэсэн. Энэ тайланг нэгдүгээр тухайн дараа жилийнхаа нэгдүгээр улирал багтааж тайлагнана гэсэн байгаа. Энэнийг захимаар тайлагнадаг. Энийг аж ахуйн нэгжүүд ихэвчлэн хайгуулын тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүд маань бид нар тайлагнах ёсгүй гэж ойлголттой байдаг. Энэ дээр орон нутгийн төсөв, улсын төсөв төлсөн татвар гэхээр тусгай зөвшөөрлийн төлбөр, газрын төлбөр, өшөө үйл ажиллагаатай холбоотой олборлолтын үйл ажиллагаа, хайгуулын үйл ажиллагаа эхлээгүй ч гэсэн таны компани тусгай зөвшөөрлийн үйл ажиллагаатай холбоотой гарч байгаа ямарваа нэг татвар төлбөрийн мэдээллийг оруулж өгнө гэсэн үг. Энийг заавал тайлагнах ёстой. Хэрв та энийг тайлагнаагүй бол мөн хуулийн төрөний заасан шиг зөрчлийн тухай хуулийн 7-гийн 11-ийн 2 зааснаар холбогдох тайлан мэдээг тайлагнаагүй гэх үндслээр 10 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээнд орох нэ. За энэ дээр бас түгээмэл харахстай ашигт малтмалын тусгай зөвшөөрөл эзэмшигч нь түгээмэл харахстай ашигт малтмалын хуулиар зохицуулагдсан байгаа. Энэ дээр тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгж нь тухайн жил борлуулсан бүтээгдэхүүний хэмжээ, орон нутгийн төсөв төлсөн албан татвар төлбөрийн хэмжээг 1-р улирал дараа оны 1-р улирал багтаан тайлагнана гэж 34-р зүйлийн 34-ийн 10 дахь хэсэг заасан байна. Тэгэхээр түгээмэл харахстай ашигт малтмалын тухай хуулийн зөрчигдсөн зөрчилд нь зөрчлийн тухай хуулийн 7-гийн 12 заасны дагуу иргэн аж ахуйн нэгж байгуулагдана. Хуулийн этгээд нь болохоор 500 мянган төгрөг, хувь хүн иргэнд болохоор 50 мянган төгрөгийн төгрөгтэй тэнцэх хэмжээний торгуулийн арга хэмжээ ногдуулдаг байна. Ийм иргэд тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгж байгууллагууд маань холбогдох хуулийнхаа дагуу мэдээ тайлангаа цаг хугацаанд нь тайлагнаж зөрчлөөс урьдчилан сэргийлж ажиллахыг зөвлөж байна.